Гал гараал көл өвдөөл гэр лугаа явж байсан чинь 84 дугаар сургууль уралд өнгөрөөд очсон. Гэс нойр сурах юм утцсан байсан. Им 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 уугаал тариа хийлгээл зунд хөдөө гарчгаал тэгэл явуулсан. Цагаан эдийн нэг л цогч өгөхгүй. Тэгсэн чинь 3 дугаар хороол дээр явж байсан чинь уураг зарж ийн гэх. Ямар уураг юм бэ? Хөдөөний өхрийн уураг юм бодсон сонирхоод ороод тасан чинь ийм хайрцагтай ийм дөрвөлжин жижигхэн хайрцагтай уураг зарж тэгээд тайлбарыг нь уншсан чи мөр нуруу муруу гэл ярьж ийн тэгэхээр би ийм дархлаа мархлаа гэд байна. Тэгэхээр навлаа тэгэн 2 3-ыг аваад. Тэгээд ер нь тасралтгүй 7 жил 7 8 жил уучих шиг. Тэгэл уугаад одоо миний бүх төр жоохон нуруу болцсон мэс одоо найхалцсан хэтгч л явчих шин. Тэгээд уургийн ач холбогдол их сайн. Тэгээд тэр нойруулцгаа бол тэрнээс хойш өвдөг. А хотод мотод өвдөг. Эдгэний С вирусыг сүрхий хөдлөөгүй. Өнөө коронавиг үүсч чинь одоо яана л гэжсэн. Тэг хөнгөө гүрсэн юм халдвартай юм гүрсэн ч гэсэн хөнгөн гүрдэг юм байлээ. Тэгтээ бол уурга аваад угаатсан. Тэр үний эмнийх нь хажуугаар халдварч өрөөгүй яагаач.